За сайн байцгаана үзэгчдэд тод харуулна уриатай ETV телевиз нийгэмд олж байгаа онцлог үйл явдлыг их сурвалжаасан та бүхэндээ тодруулж үнэн бодтой мэдээлэл хүргэдэг. Тэгвэл өнөөдрийнхээ ярилцлагын цагийг хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Оюун Чимгийн одоо ажлын өрөөнөөс та бүхэндээ хүргэж байна. За танд өдрийн мэнд хүргэе. За та бүхэн өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр танай хүний эрхийн үндэсний комиссоло салбар бүрт очиж шалгалт хийж тэ хүний эрх хаан зөрчигдөд энэ тал дээр бас бодтой ажил хийдгээ саяхан бас авдран толоо зүү хараагийн 20 ангид очиж шалгалт хийсэн гэсэн. Ер нь бол энэ шалгалтын дүнд үнэхээр тэр шоронд тэ хүний эрх зөрчигдөд энэ юм ямар хүү дүн гарсан бэ? Тэгэхээр энэ 2013 оны эхний улиралтай багтаагад бид нар Төв аймгийн Лүн суманд оршиж үйл ажиллагаа явуулдаг авдрантын жирийн төлөвтэй хорих ангид шалгалтын ажлыг хийсэн юм байна. Тэгэхээр авдрант бол бусад хорих ангуудыг бол бас онцлогтой хорих анги. Яг тэгэхээр урд нь бол онцгой төлөвтэй Монголын одоо хамгийн том хорих ангуудын нэг үйлсэн. За энийг бол өөрчлөлт одоо жирийн төлөвтэй болгосон. Гисэн хэдий боловч Улаанбаатараас үндсэндээ 170 км орчим газар ингээд оршдог. За оршдог нутгийн бүс нь бол төв сурган газраас нэлээд хаслагдмал. Тэгээд дээрэс нь тэнд бол олон жилийн хорих ялтай тэгээ ялын дэглэм буурсан ийм одоо ялтнууд тэнд хорих ялаа эдэлж байгаа. Нэг хоёрдоорт нь бол тус шорон байгуулагдаад үндсэндээ 30 жил болж байгаа. 30 жилийн хугацаанд за яг ярдгаар бол их засварын ийм үйл ажиллагаа одоо шинээр орон байр барих ч юм уу тийм үйл ажиллагаа ерөөсө хийгдэггүй. Дээрэс нь энэ өөрөө одоо чулуу олборлдог ийм үйлдвэрлэлтэй ийм уурхатай ийм арга анги байгаа юм. Тэгэхээр тэнд ажиллаж байгаа албан хаагч нар ихэнх нь одоо Улаанбаатар хотоос явж албан үргээ гүйцэтгэж байгаа. За ялтуудын хувьд бол үндсэндээ өнөөдрийн байдлаар нэг 200 орчим ялтан бол тэнд хорих ялаа эдэлж байгаа. Хоёроос нэг 25 жилийн ялтай. За 25 жилийн ялтай ялтнууд нь бол үндсэндээ дэглэм урч ирсэн ийм ялтнууд гэж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ 13 жилийн хугацааны хамгийн одоо гол энэ шалгалтын объектуудын нэг бол энэ төвлөрсөн хорих ангиуд байгаа. Төвлөрсөн хорих ангид ялтнуудын эдлэх ёстой эрхэн тэнд хэрхэн хангагдаж байгаа. Дээрэс нь бас ажилтан албан хаагч нарын албан үүргээ гүйцэтгэхдээ учирч ах хүндрэл бэрхшээлийг бол давхар судалт юм байгаа. Тэгэхээр энэ удаагийн шалгалтанд гол одоо гарсан анзаарэгдсэн юм юу гэхээр үндсэндээ шүүхэн шидр гүйцэтгэх ерөнхий газар хорх ангид тэр дундаа одоо жирийн төлөвтэй хорх ангид ялт эдэлж байгаа ялтнуудын хөдөлмөрийн хөлсний асуудал энд бол байнга харагдчихэдэг. Тэгэхээр энэ ялтнуудын хөдөлмөрийн хөлсний ноорм бол шүүхэн шидр гүйцэтгэх ерөнхий газар шинжилэн тогтоогдсон байгаа. Тэгэхээр жирийн төлөвтэй хорх ангийн ялтнууд хөдөлмөрлө эрхэлж болно гэж хуулиар зөвшөөрөгдсөн байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ авдрантд хорх ялт эдэлж байгаа ялангуяа уулын тэр чулуу ботлох уурхад ажиллаж байгаа хүмүүс тэр бол хөдөлмөрийн хөлсний асуудал огт байхгүйсэн. Тэгэхээр энэ бол үндсэн дэ маш том зөрчил мөн үгүй мөн. Хөдөлмөр хийж байгаа уул уурхаан тэр хүнд хортой нөхцөлд хөдөлмөрж байгаа ялтнуудын хамгийн гол анхаарах ёстой зүйл хорхонгийн зөвсөн өдөглөр хөдөлмөр хамгааллын хувцас хэрэглэлийн асуудал байдаг. Тэгэхээр энэ дээр бол үндсэндээ хөдөлмөр хамгааллын хувцас хэрэглэл үндсэндээ энэ чинь 10-20 кг-ийн лантуу хэрэглэж энэ одоо чулуу ботлох үйл ажиллагаа хийж байгаа юм л та. Тэгэхээр тэслэгний байсуул хэрэглэхгүй байгаа. Тэгэхээр энэ дээр одоо шилбэл бэлийн асуудал байдаг. Эсвэл тосчлтын одоо маскны асуудал эдгээр бол бүгд байхгүй. Сард ганц удаа хүнтэй бэлийн өгнө гэдэг бол 15 кг-аас 20 кг-ийн лантаа зөгч байгаа хүнд бол өдөртөө энэ бэлийн өргөддөг. Тийм учраас хэдийгээр ялтнуудын хөдөлмөр гэж байгаа бол энэ дээр заавал одоо тэр хүний аюулгүй хөдөлмөрлөх одоо аюулгүй хөдөлмөр хамгааллын хувцас хэрэглэр анх асуудал бол зайлшгүй хөгдөж одоо сөхөгдөх ёстой гэдэг асуултууд бид нар гаргаж ирж тавьж байгаа. За нүү талаар мэдээж хорих хэлэлдэж байгаа хүмүүс бол эргэлт дулцлтын асуудал бол хуулиар зөвшөөрөгдсөн юм хугацаанд бол тогтмол явах ёстой. За энэ дээр мэдээж Улаанбаатараас хол байгаа учраас эргэлт дулцлтын асуудал тэр болго өдр болгон байгаад байдаггүй юм лээ. Тэгэхээр ялтны ар гэрийнхээ эрсэнд удаан болон төр хугацааны уулзалт авж байгаа байр орон сууцны хувьд бол өнөөдрийн тавигдах юм шаардлагад бол огт нэцгүй нэ гэсэн юм дүгэлтүүд бол гарсан. За түүнээс гадна нэгэн тэнд ялтан ялт эдэлж байгаа нөгөө талд нь төрийн албаа хаагч ажиллаж амьдарч байгаа учраас энд бол зайшгүй одоо зөрчлийн асуудал бол яригддаг. Тэн дээр бол одоо шүүх шидр гүйцэтгэх тусгай албаа хаагч нарын хувьд бол цан харьцааны асуудал гэж байна. Эсвэл одоо эрүүлшүүлттэй холбоотой зодох эсвэл дөрвөн бас одоо шийтгэл үзүүлэх ийм асуудал бол нэлээд өргөн хэмжээгээр яригддаг. Тэгэхээр энэ зүгээр харьцангуй бусад хорхонгуудаа харьцуулахад талаас дээш хувь нь
ямар нэгэн байдлаар эрүүл шүүлт тулгардаг зоддог нүддэг гэсэн хариултыг өгөхгүй байгаа боловч энд бол ажилтай холбоо хаагчдын дарамт шахалт бол байна гэсэн тоо гарсан. Тэгэхээр энэ бол санал асуулгаар гаргадаг. Ер нь бол зөв 1 байна уу 10 байна уу энэ тоонтой гол нь биш. Хамгийн гол нь энэ дэр төрийн тусгай албан хаагч өөрөө эгшэлд байж байгаа эгшлэн хязгаарлагдсан субъектүүдтэй харьцахтаа ямар нэгэн дарамт шахалт эсвэл сахилгын шийтгэл оногдуулах нэрээр зодур хийж байгаа энэ тохиолдлыг бол бүр ор тас байхгүй болох ёстой гэсэн ийм чиглэлийг бол барьдаг. Тэгэхээр энэ анги дээр бол тодорхой хэмжээр гарсан. За нөгөө талаараа энэ ажилтнуу юу ялтнуудтай холбоотой нэг асуудал бол энэ эрүүл мэндийн хамгаалал болох эрхийн асуудал байдаг. Тэгэхээр эрүүл мэндийн хамгаалал болох эрхийг бол шүүхэн шийдэх тогтоолоор хасдаггүй. Энэ бол жирийн хүмүүсийн одоо нэгэн айдл эдлэх ёстой эрхийнх нь нэг ийм нээлттэй ирэх байгаа. Тэгэхээр энэ дээр бол үндсэндээ хорих ял эдлж байгаа ялтнуудын хувьд эрүүл мэндээр нэлээд асуудал гарсан. Энэ нь бол юутай холбоотой байсан гэхээр тухайн хорих ангийн зоон дотор одоо байралдаг энэ бизнес газартай холбоотой ийм гомдол санал төгцөл байдал нь ч өөрөө тэгж гарсан. Яагаад тэгэхээр жорлон одоо тий бие засах газар ухах шинээр ухах талбайгүй болтлоо энэ анги одоо ийм машин дотор үйл ажиллагаа явуулж штт 30 жилийн хугацаанд өнөөдөр шинээр одоо бие засах газар ухах газаргүй болно гэдээ та нар өөртөө ингэж бодоод үз тээ. Тэгэхээр тэнд одоо ямар өвчлөл гарах вэ? Тэр жорлон өнөөдрийн байж байгаа байн гарна тээ. Тэгэхээр өнөөдөр энэ байж байгаа бие засах газар нь ялтнуудын галтгоотой зэрэгцээ байж байгаа. Тэгээ тэнд нь одоо хүн орж ямар ч одоо бие засах ямар ч болцоогүй болцсон. Зөвөр өвлийн хүйтэн тулдаг хултцсан л байгаа болохоос ш өшөө тэгээ энэ асуудлыг одоо яаж зохицуулах вэ гэдэг ийм одоо асуудал гарч ирж байгаа. Нэг хоёрдугаарт нь болохоор ус уулал зөөврөөр явна. Тэгээ энэ зөөвртэй холбоотой усны бохирдлын асуудал энэ дээр ямар нэгэн мэрэгжлийн хяналтын байгууллага шинжилгээ тэнд алга байна. Мэрэгжлийн хяналтын байгууллага тогтмол очиж ажиллахгүй байна. Тэгэхээр энүүтэй холбоотойгоор өвчлөлийн асуудал зайшгүй гарч ирж байгаа. Тэгээ өнөөдөр гэхэд л одоо парапрактит гэл одоо эдэт төрслийн өвчин нэлээд хэдэн хүнд гарцсан баг жишээтэй. Тэгэхээр энэ асуудлыг бол бид нар тусгай одоо зохицуулт заавал шаарднаа. А нөгөө тэгүр энэ уурхаа ажиллаж байгаа учраас эн чинь чулуу олборлт хийгдчихэж штт. Чулуу олборлт хийгдэж байгаа тохиолдолд аюулгүй ажиллагааны дүрм журмыг бол өөр стандарт төвшөнд гаргаж ирнэ. Эсвэл энэ ангийг нүүлэх хэрэгтэй гэдэг л ийм асуудлыг бид нар гаргаж ир тавьж байгаа. Хөдөлмөрийн үсний доод хэмжээ нь ер нь хэд байд юм бол харагдаад байна. Тэгэхээр өнөөдөр бол зүгээр янз бүр тогтоосон байна л да. Жишээ зүгээр би авторитын хорих анги дээр ингээд чулуу олборлтын дээр аваад үцхээр хитгэн хүн цагийн үлсийн 737 төгрөгөөр тооцсон байт юм билээ. Тэгэхээр өнөөдөр засийн газрын тогтоолоор эн чинь 800 эдэм төгрөг байгаа шүү цагийн үлс нь 830 эдэм төгрөг байгаа шүү. Тэгэхээр хөдөлмөрийн үсний тогтоосон засийн газрын одоо тэр тогтоосон хэмжээнээс доогуур цалин өгч ийн л гэж. Гэтэ энэ бол нийтлэг одоо уурхаан бүсэд ажиллаж байгаа хүмүүст бүдрэнд нь олгсон төлбөр биш шүүд. Үндсэндээ өнөөдөр 84 ялтан хохиролтой байлаа гэхэд 4 хүн л хохирлоо барагдуулсан байх жишээтэй тий. 80 хүн нь хохирол барагдуулаагүй байна гэдэг нь хөлбөрийн фронт нь өөр хэр зэрэг өргөн хүрээтэй хамрагдаж байна. А тэнд ажиллаж байгаа хүмүүсийн цалин өнөөдөр тэгш бус байдлаар олгогдож байна гэдэгтэй холбоотой. Нөгөө тэгүр энэ ялтнуудаар бол энэ замын ийм хавтан цохих ажлыг хийж байгаа. Одоо дөрвөлжин хавтангууд. Тэгэхээр тэр дөрвөлжин хавт нь бол үндсэндээ ямарч бас хөлсгүүгэр хийгдэж байна л гэж бид нар үзэж байгаа. Тийм учраас энэ дэр бол заавал хөлбөр үсний зохицуултыг бол хийх шаардлагатай л гэж үзэж байгаа. Ер нь манай улсын хэмжээний энэ хорих ангиудад бол хөдөлмөр эрхлэх боломж маш ховор байдаг. Тэгэхээр авдрантын хорих ангийн хувьд бол тодорхой хэмжээнд байдаг юм байна л да. Нийт яг авдрантын хориход хоригдж байгаа нийт хориглуудын хэдэн хувь нь яг энэ хөдөлмөр эрх боломжтой гэдэг юм бол ягаад гэвэл одоо хүн хүмүүж хамгийн гол боломж бол хамгийн гол чанар бол ялцгүй нөгөө хөдөлмөр эрхлэх гэж үздэг шүү дээ. Яг би түрүү хэлсэн энэ бусад хорих ангиудаас бас нэг давуу тал нь бол энэ тогтмолцсон гадны байгууллагатай гэрээ байгуулж хийдгүү өөрийнх нь нөөц болсон дээр тохирч хөдөлмөр эрхэлж байгаа л ийм ажиллагаа байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол үндсэндээ 3 сараас 10 сар хүртэл удирдлын чанартай хийгдэж байгаа. Тэгэхээр 220-д л тэр чигээрээ одоо удирдлын чанарт хуваагдаад хийнэ гэсэн ойлголт бол байхгүй байгаа юм. Тэнд дотроос шүүж уурхаан бүсэд ажиллах ийм хариултуудыг бол үндсэндээ удирдлын чанартаа нэгдүгээрт, хоёрдугаарт нь өдөр шөнийн ээлжтэйгээр гаргаж ажиллуулж байгаа л ийм л зохицуулт тогтох. Тэгэхээр
хилээдгүй олон ер нь бол байгаль юм байна те зөрчил байгаа юм. Тэгэхээр эдгээр асуудлыг одоо хаана яаж шийдвэрлүүлэх вэ? Танай байгууллагаас одоо хэн тандах вэ? Бид нар бол үндсэндээ энэ хорх ангиудын шалгалт бол за толгой газар нуу хуйц дотоод хэргийн яам энэ асуудлыг тавьж байгаа. За гол одоо хийх байгууллага нь мэдээ шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар байгаа. Тэгэхээр прокурорын хяналттай холбоотой нэлээд бас гомдлууд гарсан. Тийм учраас прокурорын хяналттай холбоотой асуудлыг бид нар улсын ерөнхий прокурорын газар тавьж шийдвэрлүүл. За баярлалаа. За үзэгчдээ манай өнөөдрийн ярилцлагын цагийн зочноор хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Оюун Чимэг оролцлоо. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.